Yo guys, би stream хийж чаддаггүй, тэгэхээр бичлэг хийж байна. Нэр Eternal хаяа үзье. За, юу хийж байна? Элдэр дээр Стараас битгий аваарай гэхлээр намайг Eternal Star болгоо наачих юм а тий. Яг надаас өөр тэгээд тренд хийчих хүн олдохгүй байна. Арай арай. Наа бүр Eternal ахт яаж тэг Queen Bee юм заа байгаад байгаа. 45 настай пэц надад бараг байхгүй хаа. Харъя. 45 45 45 45 45 45 45 45 41 настай блогер юм байна. Гэхдээ би блогер юм гэхдээ аа Энэ одоо хуучин сервер 10 минут. 45 настай Авралтуу Бранко байна, 46 настай. Ийм 46 настай Авралтуу Бранко байна. Би чи шок 45 настай юм тэгээд. На 45 настай Авралтуу ракун байна гэнэ. YouTube. Энэ ийм ракун болж барах юм. Eminem Stan. Идрээ бид дээр орлоо. Идрээ бэлдээрэй бэлдээрэй. Идрээ бэлдээ найз таваарай. Идрээ. Ганчи за Eminem Stan гэж Ганчи сана Eminem чи nice Oh. Эдүх public дээр орхон шаргалт юм уу гэлс. Эдүх public дээр орчил орхон шаргалт юм уу? Гоё юм өгсөн үү? Би ч анзаарахгүй гоё юм. Ахгүй өнгөрөх гэж наа. Private байна, private байна. Наг би эдэр ах руу орох жаргалтай guys. Би яагаад өөр profile руу орж байгаа гэхээр follow руу орох. Eternal хань. На Eternal. Энэ Eternal биш илүү guys. Мөн дүү. За за өрхөө болоод эргээд оръё дөө. Eternal-ийн хуучин нэр магадгүй л дээ. Болоод өгөөч. Болоод өгөөч. Болоод өгөөч. Аваарай ой. Энийг би дөнгөж сайхан болгосон ш нэрээ. Саний нэг настай байдаг. Аа нэг candy өгөөч лээ бахаа. Би candy. Өгөөч гэдэг байгаа юм би ой. Би хэлсэн шүү, би 10к л тэр аймар candy бөхөөс зүгээр candy ухахгүй манайхаа. 10к тэр том candy өгвөл юу гэхээс би тэр хамгийн томыг нь олохгүй. Зүгээр 10к 581 тэрбумын candy бол байгаа. Тэрийг өгч болно. Тэрнээс хямдхан candy өгөхгүй наа уучлаарай. Тэгээ ер нь тэгээд бүгд candy авъя гэдэг байгаа. Ямар хэцүү юм бэ? Би Eternal Shop биш шүү. Private server оруулаад 5000 5000 годог болов Eternal ахтай найзалж байгаа юм. Йоо, за тэгээд update гарлаа заяа манайхаа. Оо, энэ чинь надтай найз биш юм биш үү? Надтай найз биш юм биш манай сумаа. Би найзын хүсэлтийг чи авсан шүү. Найзын хүсэлт 5К-гаар би авч байгаа private server надтай найз биш 12К гэж байгаа шүү за. Тэгээд шүү миний private server дүүрсэн шүү. Тэгэхээр би чамайг Blox private server дээр авч байгаа. За тэгээд манайхаа аза зазгийн спонсор ой. Азгийн спонсор яг одоо аза зазгийн спонсор guys. Наа. 10 ракун биш. 300 300 3. Жалаа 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 guys, жалаа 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 жалаа. Eternal хаас чимээг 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 2 минут 2 минут. Эднээсийг аваад баяжи. Яг мөнгө үлдээ гэсэн чи юм бахан level up lollipop вэ? На юм бахан level up lollipop нууд вэ? Эднүү чи яад үлээ? Наа, эднүү чи яад мэдэхгүй мэн үү? За. Нэг удаа жиндэл 67 level lollipop гэж хэлээд. Six. За. Guys, нэг минутан дараа update. За энэ чинь. Get ready гэнэ үү? 40 секунд. Наха. Үгүй үгүй үгүй. Guys, 40 секунд, 20 секунд. Манаас хот. Level lollipop. Юу юм бэ? Яагаад шар болчиход ингээр юм бага юм өгöd байгаа. Medium. Гоё мөгөөчт. Гоё үр. Trade. Юу шин гэхдээ Бид өөрсдийгөө Guys, иш ор иш ор иш ор иш ор иш ор иш ор.